Чийч тэгээд намайг боддгоо юм байна дөө. Өдөө олон жил хүүхд гаргаагүй болохоор хүмүүс янзгүй л ах. Олохгүй байгаа юм ч надад ялтаач үлээ. Болно, болно. Хоёулаа заавал хүүхэдтэй болно заа юу. Та бүхэн үр хөвгтэй болохыг хүсэж байна уу? Нэг үү, хоёр уу, гурав уу, эсвэл бүр харуу, шаруу, цагаан уу? Энэ асуудлыг бид шийднэ. За, тэгээд та хоёр өөрсдөө шийдтээ. Энэ өдөр тутмын бослол чи ямар вэ? Би мэдэхгүй шүү дээ. Дарай. Таных босхгүй байгаа байхгүй. Наа чи одоо хэнийг удаад унд игээд байна? Мэдэхгүй. Цэвсрэн ярихаар л унд игээд шүү дээ. Яалтчгүй карма та. Та хоёр ерөөсөө одоохоо очоод тэр бичиг баримтаа хөөцөл. 13 Аа шүү. Би бичгээ авч чадсангүй. Дүндэг алга. За, тэр бичээ яваад л. Би та хоёрт өгөхгүй мэдв. Хөлдөг. Гайгүй юу өгөө. Хуруугаараа орцуудад гэлээ. За, ойлгосон. Дунд зэрэг юм байна л да. 3 хоногийн өмнө нэг нь, өнөөдөр нэг нь өшгөрсөн гэж зөв үү? Тий. Эхлээд баруун, дараа нь зүүн хөшгөлсөн. Яаж юм уу? Даваа чи чинь. Тоор яахдах юм бэ? А доотхойгоо зургийг авах хэрэгтэй. Үгүй, та чи ямар амар утсан бэ? Энэ зургийг чи баримтчуудад авлаа мэдв. Энд ч нэ юм шүү. За, олорсон суух болцсон шүү. Сайн сууж байгаа. Өөрөө ч хогч яаж. За, чи хурдхан шиг л ороод ирдгийг шүү заа юу. Сайн бодороо та. Тэгэхгүй бол би ч бүр шоронгийн хатаас болох шинжтэй шүү. Хүний муу их үзэхэр ингэдэм да. Чи тэр хүний төвсөг дүлжгөөрэй заа юу. Арай. Бити үлээд ил та. Хашгиргаар шишээ ян ян хийгээд байна.